За та хүнд энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээ ардснаамаас давчхан мэдээлэл хийя. Ардсан сонгуул гэдэг бол улсын хурлын судалтай байна уу? Улсын хурлын судал гэнэ үү? Энэ улс төрийн намуудын өөрийн гэсэн үнцэл зарчимд улс төрийн намуудын хооронд тэг шударга өрсөлдөөн дээр явагдчихэж бий болдгоо. Харамсалтай нь өнөөдөр улс төрийн намуудын хооронд ардсан сонгуул явагддаг зүйл алга болсон байна. Үнэн чанартаа төр ба нам гэсэн ийм л сонгуул хийгддэг болсон. А тийм учраас бол энэний гол нотлох нь бол энэ төсвийн мөнгөөр төрийн сонгуул хийдэг. А маш олон зүйлүүд дээр юу төрийн хүч, төрийн бүтц төр чигээр ажилладаг ийм л сонгуулийн системийг, ийм л сонгуулийн тохиолцоог бий болголоо. Тийм учраас бол үнэндээ бол энэ ардсан сонгуул бол хэлбэр төдий болсон байна. Өнөөдрийн улсын хурлын сонгуул, 20 оны улсын хурлын сонгуул, энэ 21 оны ерхэлжин сонгуул бол үнэн чанартаа Монгол ардын намын сонгуулийн үр дүнг бусад намууд хуульснаа болгож харагдуулдаг ийм л байдал, ийм л улс төрийн шин хим химжээ тийм зүйл бий болсон байна. Тийм ч бас энэ зүйлийг цаашд өөрчлөхгүйгээр 24 оны шударга сонгуулийн тухай бол ярилтгүй маа. Тийм ч бас ардсан намын байр суурь бол ийм байгаа. За дээрэс нь бол ер нь альва их ялагдлын дараа их хэвлэрүүлэл рүү явдаг тийм манай намын өмнөх түүхүүд бий. 92 онд ялагдаад 96 онд эвсэл болоод ялалт авчирж исэн. 2000 онд улсын хурлалд нэг судалтай байсан. А түүний дараа бас эвсэл болж ороод хамтарсан зэрэг гаргаж исэн. А цаашид ер нь улсын хурлалд судалтай намуудаас гадна улс төрийн намуудтай, ардчлалын төлөөх намуудтай нэгдэх ёстой юм байна. А тэгэхгүй бол өнөөдөр Монголд Монгол ардын нам ба бусад гэдэг тийм зүйл үүссэн байна. Энэ бол нэг намын дарангуул, энэ бол хуульчлагдсан дарангуулаас өөрцгүй юм аа. А энэ зүйлтэй бол цаашдаа ардсан нам бол тууштай тэнцэх болно. Энэ хувийн нэрчлэл, ардчлал энэ үнд зүйлийнхад л бол тууштай тэмцэх болно гэдэг хэлээ. А мөн ардсан намын шинжилэл цаашаа үргэлжлэнэ. Ардсан нам одоо цаашаа энэ шин цаг үед нийцэж өөрчлөгдөх ёстой. Ардсан нам тэр захим хэлбэрлөгөө явах ёстой. Ардсан нам улс төрийн зах зээл руугаа ажиллаж иргэдийн сонгогчдын итгэл үнэмшлийг наашин татдаг энэ зарчим руугаа явах ёстой л гэж харж байгаа. А нөгөө талаас бол өнөөдрийн сонгуульд бас итгэл үнэмшлэр энэ хувийн нэрчлэлөө ардчлалын үнд зүйл энэ чөлөөт зах зээлийг дэмждэг тэр итгэл үнэмшлэр саналаа өгсөн бас нийт сонгогч гишүүдтэй, намынхаа гишүүдтэй бас талархал илэрхийлье. Мэдээж энэ сонгууль үед явц дансаа хаалгана гэдэг бол нэг шудраг сонгууль, тэнцвэртэй сонгууль явахд бол хамгийн тээлтэй зүйл мөн байсан. За дээрэс нь мэдээж ингээд янз бүрийн байдлаар тэр мөнгөний асуудал бол үнэхээр мөнгөний хувьд л өрсөлтөө их ямарч боломж болцоо байгааг өнөөдөр. А дээрэс нь бол энэ сонгуулийн үр дүнтэй холбоотой. Одоо ер нь үед энэ хар машин талбайч зөндөө хил ам яваад штэ энэ хардлт. Мэдээж ирээдүйд хардах хэрэг, энэ улс төрийн намуудад хардах хэрэг бий. Тэгэхээр бол цаашдаа энэ улсын хурлын дээр нээлттэй сонсголт хийх ёстой. Энэ асуудлаар, энэ автоматжуулт системийн асуудлаар бүх энэ талуудыг оролцуулаад, бүх улс төрийн намуудыг оролцуулаад, а тэр хөндлөнгийн хяналтын байгууллагуудыг оролцуулаад ярих ёстой. А тэгээд тэрэн дээр асуудал байл тэр хууль номын сэтгэм энэ асуудлуудыг шийдэх ёстой л гэж харж байгаа. Өнөөдөр та бүхэн анзаарч харж байгаа бол Монгол ардын нам энерги төвчөөс бусад бүх саналуудыг нийлүүлээд 50% нь хөрөхгүй байж байгаа. Тийм л байдалтай байна. 50% нь хөрөхгүй байж байгаа. Тэгээ энэ бол өөрөө сонгуулийн энэ явуулж байгаа арга хэлбэр, энэ мөнгөний сонгуул болдог. Тэгээ ирцээг өөрөө хангалтгүй байлгадаг. Ийм л зүйл рүү орчих. Энэ өөрөө цаашдаа яг ингээд өнөөдөр Монгол ардын нам энерги төвч авсан саналыг хуваах одоо тооцох юм бол нийт Монголд сонгуулийн саналын эрхтэй гишүүдийн 30% л хөрж байгаа шүү дээ. 50% ч 50% ч хүрэхгүй байна шүү дээ өнөөдөр. Авсан саналд үзэх юм бол. Тэгэхээр ийм байдлаар легитимт биш. Нийт сонгогчдын 50%-ийн хувьд хүлэн зөвшөөрөгддөггүй байдлаар энэ ардсан сонгуульд юм хийгддэг байх юм уу, байхгүй юм уу гэдэг энэ зарчмын асуудал юм аа. Тиймээс энэ асуудал дээр бол цаашдаа улс төрийн намууд бол ярих хэрэгтэй, энэ хувьд ирцэн орчныг өөрчлөх хэрэгтэй. А энэ чиглэл дээр асуудлууд бол нээлттэй ярих хэрэгтэй гэсэн тийм л байсан. Ер нь бол ардснаа бүтнээр сонгуульд орчтаагүй. Энийг нуугаадах бүтнээр орчтаагүй. Өнөөдөр ардсан намын агуулдаг зарим хэсэг бол цагаан сонголтыг өөрөөлөлдсөн. Үн чанартаа тэр бол улаан сонголтыг дэмсэнд айдлахын зүйл болсон. А гэхдээ өнөөдөр энд байгаа хүмүүс бол ардчлалынхаа үнцэл зарчим дээр тууштай байсан. А нэг юм хэл чинь. Ардчлал нам цаашдаа энэ ардчлалынхаа ихтгэл дүрмшил үнэн санаан дээр байсан хүмүүсээ цаашд хамгаалнаа, өмгөөлнө. Энийн төлөө явнаа. Тэр хүмүүсээ гаргууд нь хаяхгүй. Одоо тэр хүмүүсийг ямар нэгэн байдлаар үнэн санааны хоригд болгохдаг ч юм уу. Ямар нэгэн байдлаар гадуурхагдах, ялгуурлагдах тийм зүйлүүдийг гаргуулахгүй. Яагаад өнөөдөр нарчлалын үнцөл итгэл дэмжлэг хамгаалсны төлөө тэр хүмүүс гадуурхалт хүртэх ёстой юм?
А энэ дээр алсдам тууштай зөксөн гэж бодож байгаа. Сэтгэл зүйн хувьд нөх гутраад байх юм уу? Яа тэгэхээр ялагт гэдэг ч өөрөө их ялтыд эхлэл байдаг шүү дээ. Өнөөдөр ялагт хүрэхгүй ялах ойлголт байхгүй. А дээрэс нь бол өнөөдөр энэ бол бид бүхэнд юу? Илүү энэ арчсан тохиолдолд аюул учруулж байгаа. Харин ч бүр мэдрүүлээ бодтой. Энэ Монголын арчлалд үнэхээр аюул тэр дарангуйлал гэдэг юм чинь ойрхон ирдсэн мэт бүр харуулчлаа. Эний том нотлох нь болчлаа шүү дээ. А энэ утсаагаар улам арчсан нам юу? Улам шинжлэх ёстой юм. Улам хүчтэй болох ёстой юм. Улам бусад улс төрийн намуутай хүчийг нийлүүлэх ёстой юм. А тэгжиж энэ зүйлүүдийг зогсоох ёстой юм гэж ойлгож шүү дээ. Эний төлөө явна гэж бодож байгаа. Энэ төрийн болохгүй бүтгүй шүүмжилсэн иргэдийнхээ дуу хоолойг хуйлаар айлгадаг боомлдгоо болох хэрэгтэй. Хууль гаргаад иргэдийнхээ итгэл үнэмшлийг боомлдог, эрчлөөг нь боомлдог, хууль гаргаад бизнес эрхлчдийг дарамтладаг, хуулиар дамжуулж өөрийнхөө эрх дахыг зөвтгөгдөг, хуулиар дамжуулж хулгай дээрм тонвол бүх юм зөвтгөгдөг ийм аргачлал руу явчлаа. Эний чинь хуульчлагдсан тонвол, эний чинь хуульчлагдсан дарангуул гэж хэлж байгаа. А энэ зүйлийн эсрэг бол цаашдаа бид нар тууштай зогсох болно, явах болно.